Тэгэхээр яг 2009 онд анх нөгөө оюутлын хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдсан шүү дээ. Түүнээс хойш бол 11 он түнтэй хамт хөрөнгө оруулалтын гэрээтэй хамт хувь нийлүүлэгчдийн гэрээ гэж бас нэг гэрээ байгуулагдсан. За тэр хувь нийлүүлэгчдийн гэрээнд бол 11 онд нэг удаа өөрчлөлт орсон. За ингээд 15 онд бол Дубайн гэрээ маань одоо байгуул. Дубайн гэрээ гэж нэрлэж байгаа боловч зөвхөн Дубайд гарын үсэг зурсан гэдэг утгаар нь л ярьж байгаа шүү дээ, тийм. Тэрнээс оюут яг одоо албан ёсны нэр нь бол оюутлын бүтээн хөрөнгө санхүүжилт бүтээн байгуулалтын төлөвлөгөө гэж юм л да. Тийм. Тэгэхээр зэрэг энэ бол юу гэхээр анхнаасаа одоо 2009 онд гэрээ байгуулагдах одоо тохиролцоонд хүрэх үед бол гадаадынхан бол урьдчилаад маш их бэлтгэл хийцэн байсан. Тийм. Тэгээд тэр ямар бэлтгэл үү гэхээр зэрэг одоо манайхан ер нь өөрөөр хэлбэл маш хариуцлагагүй хандсан л байгаа юм л да Монгол талаасаа. Тэгээд нөгөө бүх хөрөнгөө тэд нар гаргаад одоо Rio Tinto гэж одоо гол том компани байгаа шүү дээ. Одоо менежер хийж байгаа. Тэрийг л бид нар маш их мөнгөтэй гэж одоо ойлгож ирсэн. Ойлгуулсан байсан. Тэгээд бүх мөнгөө тэд нар гаргаад энэ уурхайгаа бариад дараа нь ингээд нөгөө гараад ирсэн баялгаа ингээд хуваах юм байна. Одоо 47-53 ч гэдэг юм уу те нөгөө хувь байгаас. Ингээд гэж ойлгож ирсэн байхгүй. Гэтэл нөгөөдөө л яасан гэхээр зэрэг ерөөсөө санхүүжилтийг бол дандаа нөгөө нэг зээл одоо төр зургийн мөнгө байдлаар оруулахар байсан. Ингээд 15 он хүртэл Rio Tinto өөрийнхөө мөнгийг одоо нэг эргэлдүүлсэн. Маш их өндөр хүүтэйгэр. Тэгэд одоо тэдний анхны төлөвлөгөөс бол 3 дахь чтгээд зээл авах хэрэгтэй байсан юм л да. Энийг төслийн санхүүжилт гэж нэрлэдэг. Тэгэ энийг 15 онд нөгөө авах гэрээгээ тэр Дубайн гэрээ гэж нэрлэж байгаа. Сая Ганбатар гүшүүлж штэ 15 нөгөө банкнд одоо барьцаа тавиад гэж. Тэр барьцаа гэдэг нь яг гол утга юм л дээ. Баялаг болон манай одоо баг газар нутаг гэж хэлж болно. Тэнд дэлхийн банкны нөгөө мега энтергээд том байгууллагууд байдаг. Тэнд бол ерөөсөө тухайн одоо нөгөө эзэн орны зөвшөөрөл гэж юм л да. Тэрийг нь үжиж бид нар одоо энэ мөнгөө оруулнаа гэд. Ингээд 3 дахь чтгээдээс авах зээл нь өмнөх одоо нөгөө Rio Tinto-гийн зээл чинь бас хүүтэйг маш ихээр цугларсан байсан шүү дээ. Тэгээ тэрийг нөгөө 3 дахь чтгээдээс зээл авангуудаа 4.4 тэрбум доллараар нь өмнөх Rio Tinto-гийн зээлийг хүүтэйг тэгтээ бүтэн биш л те зарим хэсгийг дарж байгаа байхгүй юу тэр үед 7 бараг цугласан байсан байх тэг ингээд нөгөө маш их хүүтэй учраас өнөөдрийг хүртэл нөгөө сая Ганбатар гүшүү ирж ш Дубайн гэрээ бол нөгөө нэг өмнөх юмыг баталгаажуулаад дахиад баахан баларсан одоо зээлмэл оруулаад ирсэн юма гэж те яг тэр үнэлтээ одоо хүртэл нөгөө нэг ихний бүр Rio Tinto-гийн зээл дуусаагүй хүүн яваад байгаа хүүлж байгаа шүү дээ маш хөндөр хүүтэй одоо бол зарим жил бол 10% төрнө зарим жил 7% ингээд 7-10% жилийн хүүтэй. Тэгээд ард авсан нөгөө маш их мөнгө нь бас хүүтэйг ингээд эргэлдээд өнөөдрийн сая ярддаг тэр 13 тэрбум доллар гэдэг чинь манай нөгөө Монгол улсын гадаад өрн тэр нь оюутлахаа өр гэдэг нь ингээд юм буруу нөгөө нэг юмд одоо анханасаа тохиролцож орсноос болоод юм болчиход байгаа.